Уучлаарай, би энд хүүхдээ сахилуулж байна. Та боломжтой бол өөр газар очиж татаад өгөөч үү? Үгүй, би одоо чиний гэрт ороод татчихсан уу? Би одоо тамхи хаана татаад чамаар заалгахгүй тий? Энд хэлээч бүр чиний гэр орно уу? Тэгвэл таны гэр орон юм уу? Таны газар юм уу? Түрүүнээс хойш сонсоод байсан чинь та чи яасан буруу бодолтой юм бэ? Та олон нийтийн газар бол олон нийтийн эрх ашгийг зөрчихгүй байх хэрэгтэй шүү дээ. Хэлээч, энэ чинь хүүхдийн тоглоомын талбай гэж энд хүн хэллээ шүү дээ. Хөөе, би одоо энэ тамхиа гэртээ татах уу тий? Эсвэл би бүр танай гэрт орж татах уу? Тэр бол таны л асуудал шүү дээ. Тамхи татах өчнөөн цэгүүд байхад та заавал энд татах нь ямар учиртай юм? Ямар ч гэсэн тамхиг хүүхдийн тоглоомын газар л татаж болохгүй. Сүртэй юм болох шүү дээ. Аа, хурдан тавталсан. Яах нь вэ? Шоудахгүй юу? Паа. Тэр бүр хоол. Хүүе, чи бүр заваараарай. Чи яаж байгаа юм? Яагаад энд ингэж шүлсэн мүлсэн хаяж байгаа юм? Тэгснээ нэг муухай түу гэж хаж маяа чи болиоч тийм надад. Найзаа нэг нус тэр бүр аймар ялгараад байгаа. Хүүе. Чи ямар заваарсан юм бэ? Үгүй, чи яа хүүхдийн тоглоомын талбайд энд нус цэрээ хаяад хамаг юм наагаад байгаа юм бэ? Юу гэсэн, тэгээд нус цэрэнд хахаа явж байгаа юм. Тэгэхээр чи энэ чинь тэгээд хатаад алга болчих. Үгүй шүү дээ, энэ чи хатаж алга болж болохгүй шүү дээ. Энэнгээр дөрөв хүүхдүүд чинь хөөрхий тоглоол. Тэгээд энэнээс чинь болоод ингээд хүүхдүүд чинь янз бүрийн өвчин зовлонтой болоод чи эмнэлгээр дүүрэн өвчин зовлонтой хүүхдүүд байхад чи арай дэндүү шүү дээ. Йоо, одоо би тэгээ тэр хүүхдүүд өвдөж байгаа би буруутай юу? Хөө тэглээш би ганцаараа хаядаггүй за юу. Хүмүүс угаасаа нус цэрээ хаяж л идэг үсттэй. Чи буруутай хэлгүй яа тийм чинь. Насанд хүрэгчид л энэ муухай шүлс нус цэрээрээ дамжуулж хүүхдүүдэд өвчин зовлон өгч байгаа шүү дээ. Бүр заваарсан юм. Миний одоо цэвэрлэх хэрэгтэй шүү дээ. Яава? Йоо, ямар сэжиг юм бэ шүлс. За, карма гэж эндээ. Чиний ч бас зөв юм аа. Чи ганцаараа шүлсээ хаядаггүй л юм байна. Орохгүй ч болвол юм да. Одоо тэгээ наадахаа яадаг ч юм аа. Заваарсан. Хойлын цаас ээд өсгөлөө..